ковидын бидэнд өгсөн нэг том сургамж буюу дотоодын үйлдвэрлэлийг хөгжүүлээ гэдэг одоо арга хэмжээнүүдийг л бид авах ёстой. Одоо бүх төрлийн үйлдвэрлэлийг хөгжүүлэх ёстой. Тэгэхээр энэний хамгийн том одоо дэмжигч байгуулах нь жижиг дунд үйлдвэрлэл байхгүй. Импортыг орлох бүтээгдэхүүн, экспортод гарах бүтээгдэхүүнийг төр нь өөрөө дэмжиж бол ядахна импортыг орлох бүтээгдэхүүнийг төрийн худалдаа авалт сууд хийжүүд энэ үйлдвэрүүн аяанда дараа дараагийнхаа шатанд хөл дээрээ зогсох дараагийн техник технологи сайжрах улам инновацлог болох тэгээ стартапуудыг төрүүлэх кластерын систем хөгжүүлэх гэдэг ингээд хөрөнгөн шийдэгдэд явчвал аяанда тэгээ хөгжчих болов уу гэж бодож байна л та. Тэд японочдын тэр солонгосчдын ой ухаанаас дутахгүй тэр технологиос дутахгүй манайхан өөрсдөө сэтгээд манайхан өөрсдөө технологийн бичлүүдийг бий болгоод Монголд сайхан сайхан үйлдвэрлэж болж байна. Энэ бүх үйлдвэрүүдийг дэмжиж өгөх юм бол Монгол бас өнөөдөр өөрсдийнхөө идэж уух өмсөх хувц бүгдийг хийгээд ингээд хийгээд хэрэглээд ингээд явах боломж харагдаж байна. Тэр тусмаа нэг коронавирус ин гарсан үед бид нар эсэргээрээ үндэсний үйлдвэрлэлээ босгоод авчих юм бол бид гадаадын барааны импортоос хараат байдаг энэ 80-90% нь бол одоо ерөөхдөө багасх юм аа.